Евразийн зүрх, түүх соёлын уулзвар болсон Монгол улс дэлхийн соёлын дипломат харилцааны шинэ хуудсыг нээж байна. Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүхийн ивээлд дор Чингис хаан үндэсний музейгээс зохион байгуулж буй олон улсын анх дугаар чуулган Евразийн соёлын солилцоо, ирээдүйн гарц ба олон талт хамтын ажиллагаа сэдвийн дор эрдэм шинжилгээний хуралдаанууд болж хүн төрөлхтний түүхийн алтан өвийг хадгалагч Евразийн шилдэг музейн удирдлагууд Чингис хаан үндэсний музей болон үндэсний музейн сан хөмрөгтэй танилцаж, зөвхөн Монголд л үзэх соёлын хосгүй өв нууцлаг оршихуй Чойжин ламын сүм музейн гайхамшиг дэлхийн зочдын мэлмийг баясгаж, чуулганы зочид түүхийн жимээр аялж, хаадын хөндий эртний соёл иргэншлийн өлгийг Хархорум хотоор зочилж, Чингис хаан үндэсний музейн Евразийн орны музейн удирдлагуудын хамтын ажиллагаа боломжоо хэлэлцэх цэг байх болно. Ийнхүү анх дугаар чуулганаар музейн салбарын шинэ эрин үеийг Монголоос эхлүүлж байна. Чингис хаан үндэсний музей.